Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны гишүүд өнөөдөр санхүүгийн зохицуулах хороонд ажиллалаа. Гишүүд санхүүгийн зохицуулах хорооны үйл ажиллагаа өнгөрсөн оны санхүүгийн салбарын шинчилэл цаашид хэрэгжүүлэх ажлуудтай танилцсан байна. Өнгөрсөн онд банкны салбарт томоохон шинчилэл явагдаж, системийн нөлөө бүхий 5 банк нээлттэй хувьцаат компаниуд санхүүгийн зах зээлд IPO гаргах гаргасан. Өөрөөр хэлбэл системийн нөлөө бүхий банкуд олон нийтэд хувьцаагаа санал болгохоор болсон гэсэн үг. Банкны тухай хууль хэрэгжиж эхэлснээр манай хөрөнгийн зах зээл шууд 2 дахин томрох боломжтой байгаас гадна иргэд энэ зах зээлд чөлөөтэй арилж явах боломжтой болж байгаа юм аа. Тиймээс энэ шинчилгээг зохицуулагч байгууллагын хувьд төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлэхийг улсын хурлын эдийн засгийн байнгын хорооноос санхүүгийн зохицуулах хороонд үүрэг болгож байлаа. Санхүүгийн зохицуулах хороо одоо банктай өрсөлдөх ёстой, банкны салбартаа. Одоо Монголын иргэд одоо босод улсуудын иргэдтэй адилхан арилжаанд оролцдог, босдын хувьцаа авдаг, тэрнээс ашгаа олдог, өгөөжөө авдаг аж ахуй нэгжүүд ч гэсэн тийм одоо дэлхийн босод улсуудтай адилхан мөр зэрэгсэж явах хэвээр. За энэ бол санхүүгийн зохицуулах хорооны хийж гүйцэтгэх гол ажиллаа. Шууд ингэж ойлгож болно. За хууль эрх зүйн хэмжээнд бол хангалттай хууль эрх зүй бол байгаа. Тийм учраас одоо санхүүгийн одоо би зөвхөн нэг жишээ хэлье. Тэр санхүүгийн зохицуулах хороо одоо хөрөнгийн бирж одоо даатгалын салбар одоо бусад бүх одоо салбарууд бол энэ чиглэл рүү одоо ажиллах хэвээр. Энэ итгэлийг иргэдэд өгөх хэвээр. Өнгөрсөн онд манай улс ФАТФ-ийн саралч хязгаартаас богино хугацаанд гарч мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх эрсдэлтэй улс орнуудын харж хязгаартаас хасагдсан. Мөн санхүүгийн зохицуулах хороо хөрөнгийн зах зээлд төлбөр тооцооны тийнимэх хоёр системийг нэвтрүүлж, засгийн газраас хэрэгжүүлж байгаа төрөөсөн орон сууц хөтөлбөрийн хүрээнд хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасыг бүртгэж санхүүгийн хэрэгсэл болгожээ. Цаашлаад даатгал банкны салбарын шинжилгээгээд санхүү хөрөнгийн зах зээлийн хөгжилд томоохон үр дүнтэй болохын шийдвэр гаргасан жил байсан гэдгийг санхүүгийн зохицуулах хорооноос тайлбарлаж байна. Журмын дээр ажлын хэсэг гарчихсан, маш их ачаалттай ажиллаж байгаа. Одоо ойрын хугацаанд бол энийг баталчихна. Ер нь цаашд бол хөрөнгө оруулалтын хөрөнгийн зах зээл рүү татахын тулд юуны дөрөнд бол хөрөнгө оруулалтын сангийн тухай хувьд бас нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Биднес энэ дээр ажиллаж байна. Ойрын хугацаанд Улсын хурал засгийн газартаа хамтраад өргөн бариад ажиллана гэсэн ойлголттой байгаа. Тэгээ хувийн тэтгэврийн болон одоо энэ даатгалын сангууд за энтэй холбоотой ялангуяа урт хугацааны тиймээд хөрөнгө оруулагч бий болох талаар бол ажиллаж байна. Санхүүгийн зохицуулах хороо 2021 онд эдийн засгийн тэгш хүртээмжид хувь нэмэр оруулж санхүүгийн зохистой бодлого үр ашигтай хяналт явуулж оновчтой зохицуулалт хэрэгжүүлнэ гэдгийг онцоллоо. Зүүн аймагуудад 1 кг ноолуур 150-160 мянган төгрөгийн үнэтэй байна. Энэ нь малчны хувьд сайн мэдээ боловч үндэсний үйлдвэрлэгчдэд хүнд зохилт